Ja, sehr mitzunehmen, Rement. Ja, nicht live. Toni am Horst. Ja, sehr mitzunehmen, Rement. Okay. Ja, mit live, was schert die? За бүгдээрээ сайн бацхан өнөөдөр уулзалгүй бүгдээрээ 7 онцсон байна тийм ээ. 7 хоног болгон хувийн санхүүгийн одоо зөвлөгөө болгож хүмүүст бас нэг хэрэгтэй ганц нэг кейс дээр ажилласан. Өөртөө тохиолдсон хүмүүст зөвлөгөө өгч байгаа хэвчээд бас олж харсан тэр одоо туршлага болгож хүмүүст хэрэгтэй мэдээлэл хуваалцаж байгаа юм. Ярилцлагууд хийж байгаа. За тэгэхээр өнөөдрийн сэдвийг болохоор асуудал мөнгөнд биш системд байна гэдэг юм сэдвээр толгуурлаж ярилцлага бэлдлээ. Тэгэхэд энэ одоо ягаад ийм сэдв сонгочих вэ гэхээр би яг та бүхэнд нэг жижигхэн кейс хуваалцая. Тэрнээс өмнө манайхаа энэ лайвыг бас хүмүүст гоё шеэр хийгээд өгөөсэй гэж хүсэж байна. Ягаад тэгэхээр одоо нөгөө нэг энэ яг өнөөдөр яг юуны тухай ярих гэж байна гэхээр зарим хүмүүс их мөнгөтэй хүнийг ч гэдэг юм уу, их хадгаламжтай хүнийг ч гэдэг юм уу тий хараад өөрийнхөө нөгөө сар болгон ч юм уу орлогоосоо хийж байгаа жижигхэн бага хэмжээний хадгалж байгаа мөнгө хараад сэтгэлээр ундаг юм тохиолдлууд бас их байдаг. Тэгээд уурлах тий бохомдох тэгээд одоо чийлүүл эсвэл өөрөө өөрийгөө одоо голох ч гэдэг юм уу тий тэг өөрийнхөө хийж байгаа тэр дадлыг шууд үгүйсгэх гэдэг ийм үйлдэлүүд бас мишсэр харагдаж байгаа учраас нөгөө талаар хэм бол жоохон мөнгө хадгалсан бас энэ тодорхой хэмжээний орлого нь сайжирцсан томоохон бизнес хийж байгаа хадгаламж нь өнөөдөр 20,000 30,000-аар хийдэг юм шүү дээ. 2 сая 3 сая эсвэл бүр 200 сая 300 сая хэмжээнд ингээд хадгаламж өсгөцсөн хүмүүсийг 20 сая төгрөгтэй ч юм уу эсвэл 5-10 сая төгрөгтэй хүмүүс хадгалж байгаа хүмүүс хараад одоо ч ил дургуутсах тий үгүйсгэгч гэдэг юм уу үгүй ятгч гэдэг юм уу ийм одоо нийтлэг ийм дүр зураг бас харагдаж байна. Тэгэхээр бид нэг энэ сэдв дээр л өнөөдрийн ярилцлагыг хийх гэсэн юм бодлоо. 2 өдрийн өмнө надаас нэг үсгүй зөвлөгөө авсан. Тэр үсгүй яга зөвлөгөө авсан гэхэлэр миний нэг үучлүүлж ирсэн эмэгтэй чөлөөл 25 сая төгрөний өртөө байсан. Тэр эмэгтэй жилийн хугацаанд өрөө багасгаад нэг 7 8 сая төгрөний өртөө болоод за тэгэд хадгаламжинда нэг 5 сая одоо 600 мянган төгрөний хадгаламжтай болсон нэг юм бүсгүй тийг бүсгүй ярьж байгааг харсан юм байна л да. Тэгээд тэр эмэгтэй болохоор нэг эмийг л маш гайхсан гэж одоо надаас зөвлөгөө авсан эмэгтэй бол тэр 5 сая 600 мянган төгрөний хадгаламжтай мөртлөө тэр бүр ингээд амар ад жаргалтай тий. Өөстэй бүр ингээд бараг дэлхий дээр ингээд бараг хамгийн жаргалтай хүн харагдсан тий. Тэгээд яагаад ийм бага мөнгөтэй мөртлөө ингээд их баярлаад байгаа юм болоо гэж гайхсан гэж байгаа юм л да. Тэгэд өөрөө болохоор надаас зөвлөгөө авсан тэр эмэгтэйгийн хувьд бол надаас одоо асуусан асуулт бол ямар одоо ямар проблемтэй байсан гэхэлэр нөхрөөсөө одоо ингээд 3 4 сая төгрөг сар болгон авч яг амьдралдаа зарцуулдаг. Тэгэд 4 сая нь хүрэхгүй байгаа тий. Ийм тохиолдлын хүн байсан. Тэгэд гол нь одоо чил тэр хадгалаа 5 сая 600 мянган төгрөний хадгаламжтай болсон эмэгтэйг харахаар өөрийнх нь сарын тий яг ингээд хүргэж чадахгүй байгаа зарцуулж байгаа мөнгөтэй тэнцвэрч мөнгийг хадгалсан нь одоо тэрний хувьд ягаад ийм амар одоо сэтгэл хангалуун байгаа юм болоо гэтэл тэр гайхшралаас эхэлсэн л тэ. Тэгээд надаас асуусан ягаад ингээд тэгж их баярлсан юм болоо. Гэтэл надад нэг зүйл нэг таалагдсан юм ихлээр үнэхээр тэр эмэгтэй ингээд чин сэтгэлээсээ тэр одоо тэр эмэгтэй хувьд бол нэг их мөнгө ш. Тэгээд сарын хэрэглээний хамгийн гэдэд хадгалсан да баярлж байгаа юм харахад надад их сайхан байсан. Олон яг юунаас аж жаргалаа аваад байна гэдэг нь их сонирхолтой байсан гэнэ л дээ.
Тэгэхээр энэ кейс дээр тулгуурлаад яг одоо энэ одоо групп дээр ч тэр хүмүүсийн асуусан асуултууд коммент дор бас яг юм одоо постнор байдаг л та. Юу гэхээр би 300 сая хадгаламжтай. Тэгэхээр одоо энийгээ би яаж одоо бизнес хийх вэ гэдэг асуултанд дор маш олон тэг хүмүүс яг уу дэмжиж байгаа хүн байдаг ч гэсэн үгүйсгэж байгаа хүмүүс бас их байна л да. Та энэ чи 300 саяг хадгалчаад юу амар онгроо юм те. Тэгээд чамд ингэж бусдад гайхуулах хэрэг байсан юм уу ч гэдэг юм уу те. Гэтэл зарим нь болохоор саяхан бас нэг групп манай хадгаламж зөвсөс эхлэн группийн нэг бичиг пост хийсэн. Тэр дээр 100 саяг хадгалах нэг хол юм аа гэж би боддог байсан. Тэгсэн чи өнөөдөр ингээд 70 сая болчлоо. Тэгэхээр ер нь бол 100 сая нэг тийм хол санагтай болж шүү гэдэг ийм утгатай пост. Яг хөө тэр энэ тентгийн данснуудаас мөнгөө нийлүүлээд хийсэн нь болохоор тэр одоо орос өдрүүд нь их ойрхон өдрүүд байсан л та 10 саяар нийлүүлээд хийчих гэж би бол тэгж ойлгосон. Тэгэхэд гэхдээ бол тэр доор нь хүмүүстэй уурлал үгүйс хэлтэй. Чи чам шиг ингэдтэй ингээд бүр 10 сая нь хийдэг болчвол одоо өстэй юу гэж хэв юм те. Гэх мэтлэн тэгэн гоот яг үнэн ч хадгалагчнэр гэж ямар хүмүүс байх байдаг юм бэ гэхэлэр энэ одоо ойролцоогоор одоо нэг тий сард болгон ингээд нэг 100 мянгаыг л хийдэг хүмүүсийг ч юм эсвэл 10-20 мянга хийдэг хүмүүсийг л яг одоо цэвэр хөдөлмөрөөр хадгалж ийн гэж бараг ибиараа шударга амжиж ийн гэж хэлэх гээд байгаа хүмүүс их харагдсан. Тэгэхээр бидэрт нэг ийм нийтлэг ийм ойлголт байгаа юм тий. За эхний зөрчлийг ярья. Эхний зөрчил болохоор их мөнгө хадгалж байгаа хүн эсвэл их мөнгө орлого олж байгаа хүнийг хараад төршөөлөл ингээд 10 саяар ч юм уу 5 саяар хадгаламж хийсэн хүмүүсийг хараад бага орлоготой, цалинтай тэрнээсээ одоо сартаа нэг 50,000, 100,000-ыг цаашаа хийж байгаа хүмүүс хараад тэгээд нөгөө хүн чинь ингээд 100 сая, 200 сая хадгалчлаа гэдгийг сонсоод тэгэд нэгдүгт гутрах тий ийм тохиолдлууд байна. Тэгэхээр эсвэл одоо их орлоготой мөртлөө хадгалдаггүй хүмүүстэй бага орлоготой хүнийг хараад бага хадгаламжтай хүнийг хараад одоо тэгэд би ийм өндөр орлоготой байхад энэ бараг нэг сарын маань одоо орлогыг цаашаа хийхэд л би бараг хадгаламж энэ хүний одоо жил 2 жил хөдөлмөсөн хадгаламжийг хийчихэж штэ. Тэгэхээр зовлонгүй биш үү гэж ингэж боддог юм хүмүүс бас байна л да. Тэгэхээр энэ ярианы цаныг юу яваад байгаа юм бэ гэхээр тэр мөнгөнд ерөөс асуудал байхгүй юм л да. Асуудлыг ерөөсө бид нар мөнгөнд л дандаа бодоод хэдэг те. Энэ хідэн төгөргийн 100 сая 50 саятай асуудал нэгэм үү? Эсвэл асуудал яг одоо тэр хадгалж байгаа үйлдэлтэй байгаа юм уу гэдэг юм зүйл ярьж байгаа. Тэгэхээр би болохоор надаас тэр зөвлөгөө авсан эмэгтэйд юу гэж хэлсэн бэ гэхээр яагаад тэр 5 сая 600 мянган хадгаламжтай эмэгтэй тгийж их хадаад жаргалтай баярлаад байгаа юм бэ гэхээр тэр эмэгтэй өөрөө тэр мөнгөийг хөдөлмөрлөж олсон нь тэр хүний хувьд маш үнцэнтэй байгаа маа. Тэр мөнгөнийхөө үнцнийг маш сайн ойлгож байгаа нэг төсөл. Хоёр дахь нь өөрийнхөө одоо тэр мөнгө хадгалах явцдаа амьдралаас маш олон одоо бага мөнгөөр яаж илүү хад жаргалтай амьдрах вэ гэдэг сонголтуудыг тэр хоолж харж байгаа юм аа. Гуравдугаарт өөр өөртөө дадал үүсгэж эхэлж байгаа юм аа. Тэгэхээр энэ өнөөдөртөө тэр эмэгтэй орлогынхоо нэг 20-30% хадгалж байгаа нь яг уу нэг 5 сая төгрөний хадгаламжтай болсон биш болно. Гэтэл хүний орлого дандаа тийм байхгүй. Хүний одоо ч хүмүүс одоо өөрийнхөө насан туршдаа олох сарын орлого сая төгрөг байна гэсэн тийм хууль байхгүй байхгүй юу? Тэгэхээр чи илүүх одоо чил өөрийгөө хөгжүүлнэ, илүүх өөрийгөө одоо тий сайжруулна, эсвэл илүүх бизнесийн одоо тэр алхмуудыг хийн, илүү хөдөлмөрлөнө гэдэг энэ л хуулиуд л яригдана л да тий. Тэгээ хүмүүстэй багаар ажиллана гэдэг. Тэр тусам чиний орлого өснө л гэсэн үг л тий. Өмнө нь бас нэг юм зөвлөгөө аваад талархлаа илэрхийлсэн мессеж ирчихсэн. Би тэр тухай нэг юм лайв дээр авс ирсэн. Юу гэхээр баярлаа ингээ танаас 3 сарын өмнө зөвлөгөө авсан тэр зөвлөгөөний үр дүнд би ингээ 60 сая төгрөгийг хадгалчлаа гэд бичсэн байсан. Энэ нэг тийм хүнийг би сонсоод тэгэд лайв дээр хэлчихсэн. За пост хийчихсэн. За ингээ энэ хүн надаас зөвлөгөө авсан. Тэгээ тэр нь 3 сарын дотор ингээ 60 сая хадгалчихжээ. Яг тэр постыг харсан чинь тэр нэг залуу үнэн голоосо ууралж ял та тий. Ягаад гэвэл учир шалтгааныг хайж болох юм тий. Яаж тэр хүн 3 сарын дотор 60 саяг хадгалт юм бэ? Чи ямар лаг зөвлөгөө өгсөн болоод тэр хүн хадгалсан юм бэ? Хоёрын дунд чухам юу болсон бэ гэдэг юм асуулт тавих оронд
Өчи чамаг бараг санхын сайт болгоч зүгээр юм биш үү? Ингээл одоо нэг ёжлох те, доромжлох те, тэр өнг хайсаа таймер хүчтэйгээр илрээд эхэлж байгаа хэрэг. Тэгэхээр тэр ер нь ягаад ингэ хүмүүс уурлаад байгаа байж чинь. Хүмүүс учир шалтгааныг хайж болохын оронд мөнгө олдсон, мөнгөтэй болсон, мөнгийг одоо чийлэл ингээд ажил нь өөрт нь ингээд маш сайн орлого өгч байгаа тэр хүмүүсээс суралцахыг гэрмэлцхийн оронд ягаад ингэ үгүйсгэдэг юм. Тэгэхээр үгүйсгэл өөрө хаашаа авчдаг юм бэ гэдэг лээ. Үгүйсгэл та сурах боломжгүй, та тэрийг таньж нээх боломжгүй, та тэрийг судлахч боломжгүй. Тэгээ та энэ сэдвийг энэ байх боломжгүй те. Тэгээд би энэнийг сэтгмээр байна. Ингээд мөнгө олдог хүмүүс бол одоо шударга бусал агаа гэдэг ганцхан хөвлөр дээр дүгнэлтээ хэл дуусчихж байгаа. Та тэр хүмүүсээс яаж хөдөлмөр гаргасан, яаж золиос гаргасан, хаанаас эхэлсэн. Тэгээд тэр бизнесийнх нь үндсэн одоо чиглэл тэр арга зайл нь юунд байсан гэдэг бид өөрөөсөө судлахгүйгээр өөр өөрийгөө ингээ хаачих чагаа юм байна. Тэгэхээр үнэхээр том мөнгөтэй харилцаж байгаа тий. Тэр хүмүүс бол анх хаанаас эхэлсэн тий гэдэг энэ түүхийн. Тэг өнөөдөр энэ өндөр орлого олж байгааг би гэлс юм болчоо гэхийн оронд энэ хүн яг юу бүтээгээд ингэж өсөж дэвтсэн юм бэ гэдгийг бид нар судалмаар байна. Тэгэд яг тэр залуу одоо тэр чи ингээд тий зөвлөгөө өгөөл нэг хүний 60 саяын хадгаламжтай 3 сарын дотор болгочлаа. Чи одоо яадаг ичтэй гарав тий. Тэгэлэр чи бол худлаа антар гэдэг ч юм уу тий. Тэгэхээр би одоо яг тэр талаар ингээд тайлбарлая. Тэр яаж тэр хүн 3 саяын хадгаламжтай болсон бэ гэхээр тэр хувийн хадгаламж биш байхгүй юу? Хувийн хадгаламж биш. Тэр шүдний эмнэлэгтэй тийм залуу. Тэгээд бас жижигхэн юм жижиг гэж нэг шүд хиймэл шүд хийдэг юм бас одоо үйлдвэрлэл явуулдаг ийм залуу. Тэгэд би тэр залуугийн битэрийн ярилцлагын зөвлөгөө юу байсан гэхэлээр чи бизнес дээр хоригдлол үүсгэе гэдэг юм зөвлөгөө байсан. Юу гэхэлэр өөрийнх нь бизнесийн орлого нь жоохон мөнгө олоод эхлэн гот тэрнгээр ингээл амьдралаа гоё болгохгүй, байшингаа гоё болгохгүй, машина сайжруулах ингээд яваад гисэн тим хүн байхгүй юу? Тэгэхээр нөхөрд болохоор амьдралдаа хизээч одоо юу гэдэг нэг те 20 саяс дээш мөнгө бэлнээр ингээд өөр дээр тогтоож чим хадгалж үзээгүй ороод ирэнгуут лизинг аваад зээл аваад эсвэл том юм худалдаж аваад ингээд нөгөө нэг ерөөсөөр зарцуулаад дуусаад байдаг байсан тийм одоо хүн байхгүй. Тэгээд тэр залуу болохоор бизнесийнх нь хувь хадгаламж биш, хувьдаа авч байгаа цалин биш. Бизнесээ дараагийн хэлжэн томруулахын тулд бизнесийнхээ орлогыг бизнестээ дахиж хоригдлуулаад дараагийн чатанд бизнестээ хөрөнгө оруулалт хийх тийм хадгаламжийн зөвлөгөө авсан залуу юм байна. Тэгэхээр энэ бол нормал буюу хэвэн шүү. Манайха энэ бол ингээд одоо ер нь бол хүмүүст ингээд 60 саяг хадгална. Би бүр маш олон хүнтэй одоо яг ийм сар 3 сарын дотор 80 саяг хадгалсан ч хүнтэй тааралдсан. Бүр ингээд 100 гаруй сая төгрөгийг хадгалсан. Тэгэхээр тэр хүмүүс өмнө нь хэдийгээр тэгж мөнгөө олоогүй байсан ч гэсэн одоо нэг хадгалж чаддгүй байхтаа бол ингээд 100 саяг хадгална, 80 саяг хадгална гэдэг итгэл байхгүйсэн. Гэтэл гол нь бизнес дээр хадгаламж үүсгэж чадах юм бол бизнес хөрөмтлөлөөр бизнестээ өөртөө хөрөнгө оруулалт хийж болдгийн мэн гэдэг ойлгосон имэл хэд хэдэн кейс жишээнүүдийг олж харсан юм байна. Тэгэхээр энэ бол хадгаламжийг бол нөгөө нэг шууд сонсонгуудаа үгүйсгэнэ гэдэг чинь учир шалтгаан нь яг юунд өссөн юм бэ гэдгийг бид нар судлах юм бодлогоор. Тэгэхээр гол нь дөр мөнгөтэй хүнийг л үгүй ядах гэдэг юм сэтл рүү таних түлхээд байгаа нь энэ тийм сайн ойлголт биш шүү. Боё та өөрөө өөрийнхөө сэтгэх хөгжих тэр боломжийг хязгаарлаад байгаа шүү гэдгийг нэг талаас нь хэлэх гэсэн. За хөө мэдээж бол оо хуйл бос орлого олсон хүмүүсийн жишээнүүд бол мэдээж энэ баялаг юм чинь тий асуудалтай хүмүүс байж л тарал та. Тэгэхээр тэр заавал тэрийг бид нар суралц судал гэж байгаа юм шиг шээ. За хоёрдугаар талаар асуудал мөнгөнд биш систем байна гэдгийг би дахиад нөгөө талаас нь тайлбарлая тий. Өнөөдөр ингээд саяны одоо надаас зөвлөгөө авсан юм ихтэй хувьд бол чийлэл нөхөр нь ингээд 4 сая өгөөл тэрийгээ ингээд сарда хөргөж чадахгүй дуусчаад байна. Тэр өндөр орлого одоо чаллалч юм тий. Нөхөр нь одоо чалл нилэн сайн цалиу гэж. Гэтэл тэр хадгалж чадахгүй байна. Тэр хадгалж чадахгүйгээр мөнгөнд тэгтээ хүрэхгүй байна тий. Ерөөсөө хүрэхгүй байна. Хоёрдугаарт болохоор дахиад одоо гэр орноо янзлаа ч гэдэм юм уу тий. Тэгэл ингээд чи хүүхэд төрүүлэх үедээ бас хэрэглээ гэдэг ингээд 100 гаруй сая төгрөгийн одоо өгсөн юм байна л да. Тэгэд тэрийг бас ингээд байхгүй дуусчихжээ гэд. Надад одоо ингээд хүмүүс өөрийнхөө яг бодиттой болохгүй байгаа асуудлаа тулгарч байгаа асуудлыг хуваалцаа ярьж байгаа л да. Тэгэхээр энэ хүм нэг юм асуудал яг одоо нэг өндөр орлоготой байгаа санхүүгийн хувьд ингээд мөнгө сайн орж ирээд байгаа энэ гэр бүлийн хувьд бол
нэг юм төөрөгдөлтөд явж байгаа. Маш олон гэр бүлүүд байдаг. Дахиад олчих юм чинь гэдэг. Тэгэхээр та нар ингээд харж байгаа хүн хідэн төөрөгтэй байх нь хамаагүй. Тэрэнд хэрвээ систем байхгүй буюу үйлдэл байхгүй байх юм бол их орлоготой байх нь хамаагүй. Цаашаа дадлаг болгож, дадал болгож мөнгөө хийдэг ийм үйлдэл бидэрт байхгүй байх юм бол тэр нэг тийм удаан тогтохгүй. А 400 сая 600 сая хадгаламжтай байжсэн. Тэгээ тэр айгуу тийм богинохон хугацаанд тийм хадгаламжтай болсон нэг ихч а бас л 2 болон 3 жилийн дотор бүх мөнгө нь байхгүй болоод бүр 200 сая өрөнд орсон тухайгаар ярьжсэн. Тэгэхээр яг тэр тэрийг сонсоход надад нэг зүйл ингээд санаанд буужсэн. Энэ хүн бол асуудлаар ерөөсөө мөнгөнд байдаг юм шиг байна. Тэгээ их орлого олоод байх л юм бол бүх асуудал шийдэгддэг юм байна. Гол нь одоо тэр нэг зардлын системийг маш сайн зохион байгуулж сурхаас нааш. Тэгээ хоёрдоорт их орлого орж ирж байгаа үедээ тэрийг тогтоож чадах тэр системийг бий болгохоос нааш. А тэгээд ер нь бол орлого нэмэгд хэрэг хүний одоо чиглэл зарцуулах юм тансаг хэрэглээ олон өсгөхөд идэг. Тэрийг зөв хэмжээнд барьж сурж ич гэдэг юм те. Энэ гэдэг нэг юм ерөөсөө систем л үсгэж юм бол хад мөнгөө орж ирсэн мөнгө хадгаллаж тогтоогод тэгээд зардал гаргадаг одоо энэ сувгаа маш сайн ингээд одоо систем тэгээд сартаа одоо чиглэл 10 саяг олж байгаа хүн бол сарын зардал нэг 2 саяас хэтрэхгүйгээр ийм системийг бий болгож явах юм бол энэ тэр хүн бол одоо нэг жилийн дараач гэдэг юм те. Тэрний одоо систем сайжрна. Мөнгөтэй тэгтээ зарцуулт хийдэг, амьдралдаа хөрөнгө оруулалт хийдэг. Тэрнээс шиш мөнгөтэй тэгээ мөнгө шууд бүгднгээр нь хөрөнгө оруулалт хийгээд хоосон сууж идэг гэсэн үг биш л болно гэсэн үг л дээ. Тэгэхэд харах үгээр тайлбарлал. Тэр саяны энэ одоо жишээнүүдийг ингээ харахад бол тэр 5 сая 600 мянган хадгаламжтай бүсгүй хувьд бол нэг жилийн хугацаанд тэр 5 сая төгрөгөндө гол асуудал нь биш. Тэрийг одоо хадгалахад тэр өмнөдөө ямар их хэмжээний одоо чил зүйлийг ойлгож ухаарсан, тэгээ бас өөр өөрийн яланд дийсэн, өөрийнх нь сэтгэл зүйн зан төлөвийг зассан, өөрчилсөн ийм алхамуд хийсэн байгаа нь том хөрөнгө оруулалт боё тэр хүн хадгалах философийг ойлгоод эхэлсэн байна. Тэгэхээр эн чинь бол одоо 10 жил 20 жилийн марафон шүү дээ. Яг үндэ бол хүний санхүүгийн систем бол 1-2 жилээр илрэхгүй. Тэгэхээр их орлоготой байгаа хүн бол тухайн үедээ бол хэрвээ системээ үүсгэж чадахгүй хаан бол тэр хүн цонх үе ч байсан байж магадгүй. Тэр хүн бизнес нь дампуурах ч юм уу. Ямар нэг эрсдлүүд үүссэн үед бол нөхөр ингээд хаосрно л гэсэн үг. Төрөний миний ярьдаг тэр жишээн дээр сарагддаг 600 сая хадгаламжтай хүн 200 сая өрөнд орсон 3 жилийн дараа ингээд байж исэн. Тэгэд хурц ирж уулзж исэн гэдэгтэй адилхан. А тэгвэл өнөөдрийн тэр 5 сая төгрөгийн хадгаламжтай эмэгтэй 2-3 жилийн дараа саяны системээр байх юм бол түүний орлого тэлэх тэр одоо систем дээр сайн ажиллах юм бол орлогоо яаж одоо солонгоруулах юм те яаж одоо тэр өөрийнхөө сайн орлого өгч байгаа сувгийг улам сайн баталгаажуулж хөгжүүлэх юм ч гэдэг юм уу те тэр зүйл хийж чадах юм бол тэгээд тэр очил 5 жилийн дараа юм 10 жилийн дараа их орлого олоод хажууд нь ингээд гайхуулчихсан хүний хажууд бол бүр маш хол явсан байх боломжтой гэдэг хэлэхэд тэр энэ санхүүгийн амьдрал бол ерөөсө урт хугацааны юм одоо өөрчлөлт дэвшлийг илэрхийлждэг юм ойлголт юм байна. Тэгэхээр өнөөдөр та тэ нэг баг мөнгө хадгалж байна. Би нэг 5 сая 10 сая төгрөгийн хадгаламжтай. Тэгэхээр ингээд энэ их өндөр орлоготой хүнийг харахлаар уур муур нь хүрдэг тий. Тэгэд тэгснээ би за хадгалахаа болчихё гэдэг юм ойлголт. Тэг өөр өөрийгөө битэт гэж блоклоорой тий гэдгийг л санал болгож хэлэх гэсэн. Гол асуудал бол тэр их орж байгаа орлого ч юм уу тэрэндээ биш. Яг их орлого олж байгаа хүнийг бол тэр мөнгө яаж олж ийн, тэрийг яаж бий болгосон гэдгийг нь судал тий. Хоёрдугаарт болохоор таавал үйлдэл хийж байна тий. Банкны таачилвал тэр дансандаа саруулгын мөнгө хийж байгаа тэр үйлдэл чинь илүү том систем үнцнийг танд өгөх боломжтой гэдэг. Тэр л ойлголтыг л бид нар өнөөдөр хуваалцъя гэж бодсон юм. Тэгэхээр би ч гэсэн одоо жоохон бид нар нөгөө нэг юм баг хадгаламжтай хүмүүс нь тий их хадгаламжтай хүмүүсээ суралцаарай гэдгийг санал болгоё тий ямар аргаар юм тий тэр 70 саяг хадгалж байгаа тэр залуу за тэр 300 саяг хадгалсан хүн байна гэдэг зүгээр нэг удаагийн томхон орлогоо шууд л юу хийх вэ гэдэг юм уу тий тэр асуудал нэгт юунд байгаа юм хадгаламж гэдэг бол орлого орох орлогын нэмэгдүүл хэрэгсэл биш шүү дээ ер нь явж явж тэр хадгаламж бол үний амьдралын аюулгүй байдлын систем л гэсэн үгтэй.
нөөцтэйгээр одоо урагшлах хэрэгтэй. Яг уу одоо эрүүл мэндийн талаас бол тархан байх ч юм бол сайн зүйл биш, өөхлөлттэй байх ч юм бол эрүүл бос гэж үздэг. Харин санхүүгийн хувьд бол чи жоохон өөхлөлттэй байх хэрэгтэй боёо. Нөөц баггүй юу тийм чинь. Мөнгөн хоримтлал үсгэл гэсэн үг. Энэ бол санхүүгийн хувьд бол баг зэргийн тархалтыг бий болгож явах хэрэгтэй. Тэгж энийг одоо тархалт гэж хэлэх нь жоохон зохимжгүй сонсогдож байгаа. Ер нь бол ийм нөөцтэйгээр амьдралын хэм маягийг сайжруулна гэсэн үг. Тэр бид нар бол хадгалах үед ямар олон зүйлүүдийг ойлгож эхэллээд байна гэхэлэр одоо чилтер хэмнэлт хийхийг ойлгох юм байна. Тэгээд мөн бас одоо хүн яг номер 1 хэрэгцээнүүдэд маш сайн ялгаж сурах юм байна. 3 дугаарт одоо чийлэл аюулгүй байдлаа өөрөө өөрийнхөө гарт аваад сурчих юм байна. 4 дугаарт хин нэгэнд барьцаалагдахгүй болох юм байна. 5 дугаарт маш сайн санхүүгийн зарчмуудтай болох юм байна. Тэгээд шунал дээр тулгуурлаад өөрийн эрсдэлд орохгүй магадaltaй юм байна, тий. 7 дугаарт балансуудыг маш сайн сурах юм байна. Зээлийг яаж ашиглах вэ гэдгийг сурах юм чи гэдэг юм уу. Ерөнхийдөө хүн бол ингээд өөрийнхөө бодох бодлын өгөгдлийг л өөрчлөд байгаа юм. Анх орж ирсэн орлогынхон тодорхой хувийг хадгалаад үлдсэн дээр нь амьдралын зардлыг өдөртөн. Тэгэхээр тэр зардлаач гэсэн өдөртөө сурах дээр ойлголт авахгүй байх. Тэгэхээр орлого гэдэг зүйлийг яаж сувгийн сайжруулах гэдгийг их орлоготой хүмүүсээ судлах хэрэгтэй. Гэхдээ хадгалахгүй байх юм бол их орлого бол урт хугацаанд бол юу ч биш гэдгийг бид нар ойлгох нь зүйтэй юм билээ. Зардлыг одоо хянана гэдэг нь эхлээд хадгалчаад үлдснээр хүргэнэ гэдэг чинь өөрөө зардал хянах хамгийн том философи юм билээ шүү гэдгийг л үндсэндээ энэ одоо лайв аар те хүмүүстэй хуваалцахыг хэрмэлцээ тань л та. За баян сэтгэлгээтэй болоод тэгээд дараа нь ингээд олон сэтгэлгээ юм даа гэж байна. Мөнгөө олохоос өмнө ингээд баян сэтгэлгээтэй болох тэгээд мөнгө чамд үлчэж эхэлнэ. Сэтгэлгээний нууц намайг ууш. Ном уншихын тулд сайн ойлголтууд мөн шүү. Аа гэхдээ би нэг зүйл хэлэхэд туршиж үзэх хэрэгтэй. Туршлах сонсох хэрэгтэй. Ягаад гэвэл тархин өөрчлөгдсөнийхөө дараагаар хүн баяж төмөлтэй. Эхэндээ тэр дадал, тэр алхамуд ихийг явцтай хүн яг боддоор өөр ухаардаг. Тэр бол одоо хамгийн чухал үйл явц. Юу гэсэн үг гэхээр бид нар ч одоо чихэлэл ингээд амар их мэдлэгтэй мөртлөө амьдрал дээр яг өөрчлөлт өөрчлөлт байдгүй хүмүүс өндөө шүү дээ. Уг нь их мэдээд байдаг. Гэтэ ингээд өөрчлөж чаддаг. Тэгэхээр тэр хит одоо их цагаа хологоо мэдлэг гэх юм уу та. Нэг л их юм мэдээд байдаг, амар их юм ойлгоод байдаг. Гэтэл яг өндөө бол тэр ойлгоод байгаа зүйлээс илүүтэйгээр өнөөдрийг чинь яг таны асуудлыг шийдэж өгөх танд арга зүй чинь яг таны системд үүссэн юм орсон юм уу гэдэг асуултууд хэрэгтэй юм. За тэгээд өнөөдрийн лайв бол нэг юм хөл мэдээлэл хуваалцахыг бодлоо. За жоохон хадгалж байгаа зээлүүд үрчтгэе гэж. Тэгэхээр яг одоо зээлээд үрж байгаа тэр юунд зээлж үрсэн, хадгалж байгаа хэдэн сар хадгалсан, тэгээд тэр үрж байгаа шалтгаануудтай яг юу гэж бодсон гэдэг. Яг тэр жижиг хэсгүүдтэй л ажиллана. Тэгээд тэр хадгаламжаа өрөхгүй байхын тулд дахиад ямар арга хэрэглэх юм? Тэгээ өөртөө санхүүгийн хариуцлага шийтгэл яаж хүлээлгэх юм гэдэг юм уу те. Ингээл бодох ёстой л тоо. Тэгээд манай болроо хадгалж байгаа тэгээд ингээл зөөлмөл хаага явцсан гэж. Тэгээ бид нар чи энэ айгуу сонирхолтой аялал тулаан нэг л дам тулаал явна шүү дээ. Жохо орлого олон тэрээр өөрөө дараал. Тэгээ бид нар нэг юм юм бодоод байдаг ингээд зүгээр л юм өргөө, тайван, чимээгүй тэгээд хадгаламжныхаа одоо хүү гэдэл тэгэл гитсэлэл амьдарч яхих жаргал гэж бодож байгаа хүмүүс бас их байдаг юм шиг. Яг үндэ бол тэр бол жаргал биш шүү дээ. Юу ч хийхгүй байх нь жаргал биш шүү дээ. Тэгэхээр угаасаа тэр хүмүүс ойлгож хэлж хэлээ дээ. Тэгээд танаас ч гэсэн бас ер нь бол хадгаламж зүгээр байдаг зүйл. Тэрний хүүгээр нь амьдрах гэж тэр хадгаламж хийгээд байгаа юм биш. Тэр чинь зүгээр бид нар өсөж дэвчих гээд байгаа. Бид нар илүү хүчрэхэг болох гээд байгаа юм. Томоохон асуудал шийдвэр гаргах чадвартай болох гээд байгаа юм. Бид нар хөрөнгө оруулагч болох гээд байгаа юм тий. Бид нар энэ улс оронд ингээд нэг юм хоримтлын системийг өсгөөд эхлэх юм бол сайжруулчих юм бол тэр зээл буюу томоохон бизнес эрхэлж байгаа хүмүүс баг хүүгээр бизнесээ хөгжүүлэх боломжуудыг бий болгох гээд байгаа. Тэгэхээр энэ бол өөрөнгө ингээд санхүүгийн том юм системд л бид нар нэг талын одоо хөрөнгө оруулах хүмүүс нь л байх гээд байна шүү дээ.
Яг хөө тэрний цаана аюулгүй амьдрал энэ төр байгаа. Тэгээ бид нар бол тэрний нэг хүү мүүг л идэж амьдрах тухай бодоод байгаа мас төөрөгдөл юм шүү. За өргөө болсон. Өргөөсөн ч утгагүй санагдчихна гэж. За тэр сургалтандаа сууж ингэл гэсэн үг. Хадгаламжаа нууцл гэдэг чинь маш чухал юм байлаа шүү. Ойлгосон гэж. За энийг одоо бид нар дээр өмнөх лайв дээр ярьсан тий. За тэгэхээр ерөөсөө бүтэр хэрэгэд саяних дээр хүнлэгэд үлдээхэд та илүү хүмүүстэй тий 500 сая дэш хадгаламжтай ч юм уу санхүүгийн системтэй ч юм уу орлого сардаа нэг 10-аас тий 5-аас 10 сая төгрөнд одоо орлого олж байгаа ийм хүмүүсээс бид нар зур сурхал хэрэгтэй. Ямар арга зүй яаж хөдөлмөрсөн бэ гэдгийг. Тэрний оронд чийл бол ингээд одоо муулах тий өгөөсгөх тий тэр буцаад юу ч өгөхгүй чамаг тэр байранд чинь тэр хорсол заналтай чинь хамтлал үлтэй. Зарим хүмүүс одоо тэрэнд одоо би ингээд нэх тэр айгуу гоё санагтаад мөнгөө чи ингээд хүмүүсийн баяжих хүсэл дээр тулгуурлаж мөнгө олдог гэдэг намайг хэлсдэ би ямар сонирхолтой харах үнц үгүй гэж бодож байсан. Тэгэхээр одоо надад нэг асуулт тань л да. Тэгээд хүн ер нь яаж амьдрах тий бүгд үйлдвэрлэгч гээд тий ямар нэгэн одоо юм ойх юм уу утал ховц хийх юм уу тий эсвэл ангуун дээр суух юм уу тий. Тэгэхээр ингээд хүн болгоныг бид нар ингээд яг хүн яг яаж амьдрах юм. Тэг ямар нэгэн байдлаар туршлага хуваалцаад би бол ном одоо борлуулж тэрнийх орлоор амьдарч байгаа. Тэгэхээр тэр номыг хүн аваад үлгэр таалагдахгүй л авахал болно. Энэ чинь зах зээлийн хуулиар явна. Хоёрдугаарт болохоор би харин цаасан дээр мэдээлэл оруулаад тэгээд ингээд өөрийнхөө одоо оюуны хөрөнгийг одоо хэрэгжилж амьдарч ийн гэж би өөрөө ойлгож байгаа. Яг тэр зэрэгцээр буцаад хүмүүст жоохон ч гэсэн хэрэгтэй мэдээлэл өгч юмсан гэж ирмэлцэж ингээд 7 хоногт нэг удаа хинчилтхна лайв хийх гэж суудаг. Тэгэхээр хүн яг энийг одоо чийлэл бусдын баяжих сэтэл гэдэг ийм өгүүлбэр рүү оруулах одоо яг хэр зохимжтой гэдгийг би ойлгохгүй байна. Магадгүй яг энэ нь үнэхээр бусдын баяжих сэтэл нь тэр хүмүүс нь өөрчлөгдөв гэж болж шээ тээ. Тэгвэл тэгэл чи амар сайн хөрөнгө оруулалт хийсэн байна. Буцаагаад чамд тээ хүмүүс намайг чөдөлж авсан мэт вин вин буюу хоёр тал хоёлаа ингээд ялалтын зарчмаар боо ашигтай ажилласан байна тээ. Тэгэхээр ингээд шударга хөдөлмөр гэж энэс өөр илүү ямар хөдөлмөр шударга хөдөлмөр гэх юм бэ? Ахуйлахдах тээ хүмүүсийг ингээд хөөрөгдүүлэх тий тэнгуудаа тэр хүмүүсийг олноор нь хохирох тий тэр нэг одоо юмыг нь одоо чил 6 дансны аргыг хэрэглээд бүр ингээд дампуурал 2 дансны арга хэрэглэсэн чи бүр ингээд тий ингээд дуусаад тий бүр ингээд асуудалт ороод тий тэр ингээд ерөөсө олноор ингээд хохироч юм уу нэг сүлжээш ямар нэгэн мөнгөний сүлжээнүүд байдаг шүү дээ тий тэрнээсээ болоод хамаг мөнгө ах дүүнэрээр алдцсан тийм тохиолдол байвал энэ бол одоо байж болохгүй гэмт хэрэг гэмт үйлдэл тий тэгэхээр ингээд бид нар заримдаа шүүмжлэн гэхээр нэг өөрийгөө бүр сохолчж гинэ гэдэг зүйлүүд хүмүүс тийм надад заримдаа анзаараад тэгэхээр чи шүүмжлэгчийн орон зайнд ингээ байгалах юм бол үгүйсгчийн орон зайнд байгалах юм бол юу ч сурахгүй шүү. Тэдний үгийг хараалах юм бол чи тэр тойрогтой зогсоод байх шүү. Тэр бид нар бусдаас суралцахын тулд цаг гарах хэрэгтэй гэдэг мессежийг та бүхэнд өдрөх төр хуваалцахыг хичээлээ. За тэгээд сайн ни одоо чин кейсүүд дээрс те их ортлогт их мөнгөтэй хүнээс суралцах хэрэгтэй. Тэр өөрийнхөө баг хадгалж байгаа мөнгийг өөр хүнтэй бити харьцуул. Гол нь таны цар болгоё хийж байгаа тэр үйлдэл чинь маш чухал. Тэр үйлдэл болгоныга цаанаас та юу олж юуг ухаарсан мэй гэдэг чинь чухал юм байна. Би жишээлбэл яг юу сурсан юм бэ гэхээр би орж ирээгүй орлогод найдаж болохгүй юм байна гэдгийг сурсан. Хоёрдугаарт хүн баг мөнгөөр амьдарч болдгийм байна гэдгийг ойлгосон. Зохиомл ядуур хүний амьдрал байх хэрэгтэй юм байна. Тэгжиж хүн бас ойлгомно. Дөрөвдөрт хүн өөрөө одоо чийлэл хадгалж байгаа мөнгөөрөө зээлээ төлдөг ч юм уу эсвэл хадгалж байгаа мөнгөнөөсөө шууд тэрнгээр ингээд өөр юм аваад үрээд хадгалж байгаа мөнгө дуусгачаад байх юм бол би өөрөөртөө хариуцлагагүй байгаад байна. Тэгэхээр би тэр хариуцлагагүй байтлаа за би ингээд одоо өөрөө төгчээд байгаа юм чи миний л муугийн юм байна гэдэг юм ерөнхий дүгнэлтэнд оруулахгүй тул өөрийнхөө санхүүгийн шийтгэл оногдуулж сурсан. Тэр нь юу гэхээр би одоо трийг өмнө ярьжсэн нэг муу одоо күртэг худалдаж аваа тэрийг тэр ерөөсө боломжгүй тэр өмсөх боломжгүй күртэг болсон. Тэгээд би тэгэхээр дахиж күртэг авахгүй тэр өвөл би дээлтэй өвөлжиж өөрийнхөө чиглэл шийтгэжсэн юм тохиолдол байдаг. Тэгэхээр энэ болохоор би өөрөө өөрийгөө шийтгэж өөрийнхөө
одоо тэр муу сонголт хийдэг. Эсвэл одоо тэгээд нэг санхүүгийн ямар нэгэн хариуцлагагүйгээр алтайгаа дандаа ингээд өөрийнхөө алдаг дандаа уучлж гин гэдэг нэрэтлэр буруу одоо чийлэл улам санхүүгөө хөндрүүлээд яваад байдаг энэ одоо зүйлүүдийг ойлгосон ч гэх юм уу. Тэгээд амьдралаа бизнесээсээ ялгах хэрэгтэйг ойлгосон ч гэх юм уу. Өөрөө өөртөө цалин тавьж сурахыг сурж байгаа ч гэдэг юм уу те. За тэгээд хөрөнгийг одоо чийлэл данстайгаа балансалгах хэрэгтэй. Одоо дайшаа бүр ингээд юуны даатгалыг одоо сонирхэ. Даатгалыг ер нь даатгуулах сэтгэлгээтэй болохын тулд ямар байх вэ гэдэг юм алхмуудыг хийж гэдэг юм уу. Тэгээ өндрөр хадгалах юм бол өндөр дүнгаар хадгалах юм бол хүн яг өөрийнхөө хөдөлмөрлж байгаа хөдөлмөрийнхөө үр шимийг нүдэн дээр өөрийнхөө амьдралыг өөрчлөх юм байна. Заавал өндөр орлоготой баяцын дээр амьдрал хадгаламж ихэлдэггүй байна. Ингээд яг тэр хадгалж байгаа тэр маш бага жохон ч гэсэн мөнгө хадгалж байгаа тэр үеэс эхлээд өөрөө өөртөө хичээл заагаад өөрөө сургалтанд сугаал явсан байхгүй. Тэгэхээр ерөөсөө тэр үйлдэл болгоны цаана сургалтууд явдığım юм аа гэдгийг л ойлгосон юм. Үйлдэл болгоны цаана хүн сургалтанд сууд юм биш. Үйлдэл болгоны цаана хүн гэдэг тэр баг мөнгөний үн цэнийг хөдөлмөрлснийхөө үр шимийг өөрөө алгадаг. Хүн гэд бүр доороос те тэг цэгээс бүр тэг цэгч биш бүр ингээд хасхаасч хүн ихэж бас болдгийн байна. Тэг өөрийнхөө амьдралыг хүн өөрөө босгох хэрэгтэй болохоос биш. Бусдад ингээд хин нэгнээс тусламж хараад нийгэм улс орон те ингээд энэ улс орон ингээд бид нар дэмжих хэрэгтэй гэхэл ингээд дандаа бусдад бурах шаардлагагүй гэдэг ийм л ойлголт үүсгийг хараад эхэлж байгаа юм. Тэгэхээр тэрийг яаж ойлгож юм? Тэр үйлдэл болгоны цаана хадгалж байгаа үйлдэл болгоны цаана. Тэр нь бол ингээд том хичээл юм билээ. Тэгээ өргөө байна гэдэг чинь номер нэг биш юм байна те. Ер нь бол хүн өртөө байхын зэрэгцээ өр нь болохоор тэр нь одоо муу өр биш те. Тэгээ хоёрдугаарт болохоор зүгээр өргөө тэгэлтхийн төлөө амьдрахгүй өр болоод хатгаламж хоёр баланслах хэрэгтэй юм байна гэдэг. Яг ийм ойлголтуудыг тэр саяны энэ одоо үйлдэл болгоныхаа цаанаас ойлгож явж байгаа байхгүй юу? Тэрнээс шил яг ингээд нэг ном уншаал тэгэл вау ойлгочлаа. За ингээд миний амьдрал өөрчлөгдсөн юм дагдаг тийм байхгүй шүү дээ. Тэгэхээр эн чинь бол та нарт ямар ч бараг супер номноос таны хийсэн үйлдэл тэр алдаа гаргасан бол тэр алдаанаас та өөрөө суралцж байгаа тэр зүйл чинь л таны одоо багш шүү дээ. Та хэрвээ 50 саяын асуудалд орсон, өрөнд орсон бол 50 саяын сургалтанд суусан. Та 100 саяын асуудалд орсон бол та 100 саяын сургалтанд суусан. Дансыг олон болгож байгаа нь тэр мөнгийг ялгаж сурж ийна л гэсэн үг. Тэр ялгаж сурж ийна гэдэг бол одоо жишээлбэл аль нь одоо тийм хонь мал ялгадагтай айлхан те энэ одоо айлын хонь, энэ болохоор манай хонь, энэ болохоор гэд өвчтэй хонь гэдэг юм ингээд ялгаад ер нь ялгах гэдэг чинь бол амгийн сайн арга шүү дээ. Өндгийг олон сагсанд хий гэдэг зүйлэрч тайлбарлаад байдаг те. За хүмүүсийн комментууд аяг хурчирч ашгүнаа. За хадгаламж бол амьдралын баталгаа. За чинь сэтгэлээс сөвж байдагт баярлаа. Баярлаа. За энэ дээр хадгаламжгүй монгол хэлтэн болохын тулд том зүйл гэж байгаач боддог шүү. За тэрний төлөө одоо хүн болгоно л өөрсдөр үлгэрлэхэд л их зүгээр ах те. За хүмүүс сурч яана гэж байна. За сахуу бас л олгодог шүү гэсэн байна. За дахин сургалт зарглалт бол заав сууна гэсэн байна. Тэгээд дахин сургалт явагдана. Тэр нэг 2 сар марын дараал хийгдэх байна. За баг галтгүй чия 25-ыг хадгалж байгаа сүүлийн 2 сард гэсэн байна. Тэгээд алдаа гаргасан бол дахиад тэрний алдаан дээр ажиллавал дахиад эхлэе. Санхүү шийтгэл гоё юм гэсэн байна. Тэгээд санхүү шийтгэлдэг бол яг тэр үйлдэлүүдийн цаанаас ойлгосон. За санхүүгийн дэглэмтэй болсон гэж байна. За баяр хүргэе. Тэрийг заавал үргэлжлүүлээд амжилттай хэрэгжүүлээрэй. За уур хүрээд байна гэж. Тэгэхээр яг ямар ийм одоо яг ямар алдаанууд гаргаад байна? Би нэг гой одоо цөөхлөмж хийлээ. Тэр би өмнөх лайв дээр нэг залуу ингээд 200 сая төгрөгтэй. Ерөөсө байгаа мөнгөн заяа. Бүх байгаа мөнгөн. Бүх юмнуудаа зарцуулчаад тэгээд байрныхаа төрөөс мөрөөсөө зарим мөнгөийг ч өгөөгүй. Тэгээ надаас зөвлөгөө авах гэжсэн. Одоо эцсийн хийх гэдэг. Тэрнийхээ 50% надад өгөхгүй, 100 мянгаыг надад өгөх гэж ирчихэв байхгүй. Тэгээ тэр залуу би яаж ч бодоод энэ мөнгө хадгалагдчих чадахгүй байна. Би яах вэ гэдэг. Тэр ингээд миний
хөлбөр юу гэсэн гэж чи боддоод угаасаа үр дүн гарахгүй байгаа ч тийм. Тэгэхээр чи бодохгүй байх хэрэгтэй байхгүй гэдэг зөвлөгөө өгсөн юм аа. Сайн зөвлөгөө. Тэгэхээр яах вэ гэхээр чи бодоод л бодох тусмаа энэ мөнгө яаж хадгалагдаад үлдснээр яаж хүрэх вэ гэдэг чи бодож олж чадахгүй учраас эхлээд үйлдэл хийх. Шууд үйлдэл гэдэг нь хадгал. Эхлээд цаашаа тэр мөнгийг бодох ботлынхаа тэр өнцгөөс холдуулахыг хэрмэлцтэй. Айл олох мэдхгүй, айл олох хэрэглэх боломжгүй юм дансруу аваачаад хийх хэрэгтэй. Тэрнийхээ дараагаар үлдсэн мөнгөөрөө яаж игэл тэгэл чи бодож байгаа ч юм уу бодохгүйсэн ч хүргэжэл таараа тий. Тэгэхээр бидний тэр нэг өөрийнхөө одоогийн байгаа энэ сэтгэлгээ харах үнцэг дээрээ одоо асуудлаа шийдэх гэдээ яваддаг. Гэтэл өнөөдрийн хүртэл та хадгалаагүй тийм хүн юм чин та хадгалахгүй байхын талаар супер дадлагтай, туршлагатай яавал мөнгийг үрхвэ гэдэг төгс бэлтгэгдсэн тий боловсрал эзэмсэн тий мөнгийг үрхэхийн одоо үрх тал дээр төгсөрцөн гарал гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр чин тийм хүн чинь хадгалах гэдгийг тэрэн дээр бол нойлох марцаг үлтэй. Тэгэхээр тэр чин тийм алхам хийх хэрэгтэй. За хадгаламж хоёла байх хэрэгтэй шүү байх гэсэн байна. За энэ Стефен Ковигийн философич юу хэлсүүг орж ирчих шүү. За тэгэхээр ингээд өнөөдрийнхөө лайвыг дуусгацгаая. Тэгэл ингээл нэг юм үсмэс үзэх гэж орж ирдэг хүмүүс орж ирдэг. За анхаарай, анхаарай үсмэсэнд ота анхаарч хийж одоо ачлах хэрэгтэй юм шиг. За баярлалаа. Манайхаа өрөөг сайхан өнгөрүүлээрэй. Тэгээд ирэх 7 хоногт бүгдээрээ дахиад уулзъя. Одохгүй бас яг санхүүгийн боловсралтай тэр даатгалтай холбоотойгоор подкастууд, ярилцлагууд, хүмүүсийн туршлагуудыг хуваалцъя гэж бодож байна. Тэгээд тийм ч учраас бас би ингэ нэг орчноо ахиу сайн бэлтгэхэд ирмэлцээд байгаа. Тэгэхээр подкаст хийхэд тулд техник хэрэгслүүдийг сайжруулах хэрэгтэй юм байна. Илүү ингээд жоохон чанарын өндөр түвшинд контент хүмүүст хүргэж явах хэрэгтэй юм байна. Ганцхан лайвер биш бас ингээд нүү үзэхэд дараа нь айгүй хялбар байх үднээс YouTube сувг дээр ингээд бас дарааллаар сэдвчилж оруулаж зүгээр юм байна. Гэсэн ийм сонголтуудыг бодож байна. Тэгэхээр тэр утгаараа бол би бол хувьдаа бол хувийн бэлтгэлээ бол нэлээ хангасан тийм цаг үе байлаа. Тэгээд одоо 12 дугаар ангийн сурагч юм л да. Тэгээ мөнгөө бүр жижиг сажиг идэх юм аа, үрээд авах юм аа. Болин хичээд гэсэн мэт. Яста гоё асуулт шүү дээ. Тамын саяг булаад л байх уу? Гаргах уу гэв нү. Зүгээр л тэр мөнгийг бодохгүйгээр амьдарч сурах хэрэгтэй. Тэр мөнгө чинь чиний амьдралын аюулгүй байдлын баталгаа л гэсэн үгтэй. Тамын саягны хадгаламж гэж үздэггүй. Маш олон өөр хүмүүс байгаа юм билээ. Бид нар л яг нэг амьдралдаа цуглуулж байгаагүй их мөнгө гэж үздэг учраас л хараад ташгүй нэ. За баярлалаа манайха. Тэгэд эргэд эрэх 7 хоногт уулзъя. Тэг лайв юм аа шеэрлээд хэрэгтэй хүмүүст нь хэрэгтэй мэдээлэл хүргэе гэж хүсэж байна. Тэр асуудал мөнгөнд биш. Асуудал системд байгаа. Хэрвээ та системтэй чадах юм бол 10-20 жилдээ таны амьдрал дээр гарах томхон өөрчлөлтүүд гарах боломжтой гэдгийг би л аваад 3 дахь жилдээ өөрийнхөө миний амьдрал сайжирч байна. Би өөрийнхөө системээр надад өөрчлөлтүүд улам сайн гараад байна. Тийм учраас та нартай туршлахаараа хуваалцж байна. Хүмүүсийн зөвлөгөөс зөвлөгөө авч байгаа хүмүүстэй уулзах болгондоо тэр хүмүүсийн одоо асуудал юунд байна, алдаанд юунд байна. Тэрийг та бүхэнд бас болгоомжлуулж хэлхийг хүссэн учраас энэ лайвуудыг хийдэг. Тэгээ яг энэ системээр бүгдээ ядчихэл дахиад нэг 5 жил явах юм бол би бол арай өөр төвшөнд ч гэсэн санхүүгийн системийг бүтээч нэ гэдгийг баг зэрэг ихтгэл төрж байна. Тэгээ бүр амар одоо жишээлбэл өндөр өөртөө хүлээлт ч юм уу босон үсэхгүй нь ямар ч лсэн явж байгаа зам зөв байна гэдгийг ойлгож байна. За тэгээд эргэж болцгаая. Баяртай.